Нэг гоё хүн суунэ. Ямар гоё хүн суух юм бэ? Сайн явчихсан. Сайн сайн сайн. Харгуй 40 жилийн Баяр наадмын Монгол улсын төрийн далайг насан мандуулж байна. Монгол төрийн сүлбэж, 80 жилээр насан жиж, мянган жилийн түүхтэй наадам мандаж байна ард түмэндээ. Хоёр түмээс эхэм хойчийн бахархал обгон эрдэнэ хүчтэй хөрцөн өдрийн хуваа. Түмэн цэцэг эвлэж байна. Төрийн дууг зангисан түүхийн мөр өлдөж байна. Харгуй 40 жилийн баяр наадмын үйл ажиллагаан дээр мэдчилгээ дэвшүүлж өвгөдний хэмээн Харгуй сумын цэцэг даргасан Болор эрдэнэ таныг тоосноо хүндэтгэн урьж байна. Харгуйгийн 40 жилийн баярын арга хэмжээнд хөрвүүлсэн 40 тоног шиг та бүхэнд баярын мэнд хүргье. Харгуй сум 1985 онд үүсгэн байгуулагдаж 95 онд 10 жилийн он, 15 онд 30 жилийн он, өнөөдөр бүхэн 40 жилийн байгаа тэмдэглэж байна. Миний бие 1988 онд анх багийн багшаар Харгуй суманд комитетийн үеч ажиллаж сургуулийн захирал сумын засаглалаар ажиллаж байсан. Тухайн үед сумын 10 жилийн 30 жилийн тариад сумтай хамтран зохион байгуулж байсан билээ. Өнөөдрийн энэ баярын 40 жилийн баярын арга хэмжээнд хүрэлцэн ирсэн харьяачид та бүхэн, холоос ирсэн зочид та бүхэн баяр наадмынхаа үйл ажиллагаанд сайхан оролцож 40 жилийнхээ түүхийг хамтдаа бүтээж хамтран баярцгаая. Манай Харгуй сумыг Харгуйг тэжээдээ жууг үүсгэн байгуулсан нэлээд олон ахмад ахмадууд хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр баяр наадмын хөтөлбөрийн дагуу өнөөдөр бид бүхэн баяр наадмаа тэмдэглэж маргааш энэ уран зайтай бүгдээрээ өргөн зугаадаг хийхээр төлөвлөсөн байна. Ингээд энэхүү хоёр өдрийн арга хэмжээнд та бүхнийг бас идэвхтэй оролцоо урьж байна. Харгуй сумын багш сургуулийг Ардын боловсролын тэргүүний ажилтан 51 багш захирлын нэрмж тулгаж өчигдөр ёстой үйл ажиллагаа хийлээ. Мөн Харгуй сумын цэцэрлэгийг, Харгуйгийн багийн цэцэрлэгийг, цэцэрлэгийн бүлгийг Ардын боловсролын тэргүүний ажилтан Дамжавын нэрмж тулган бас ёслолыг зохион байгууллаа. Ойн хүрээнд Харгуйгийн төвд байх өндөрлөг дээр ойн комисс тодорхой хэмжээний товчлолт хийж мөн өчигдөр үйл ажиллагаа нээсэн. Ингээд энэ ойн хүрээнд сургуулийг нэрмж тулгахад, цэцэрлэгийг нэрмж тулгахад оролцсон үйл хүүхдүүд нь ах дүү нарт нь бас баяртай илэрхийлье. Ингээд та бүхэн баяр наадмаа сайхан тэмдэглээрэй. Баярлалаа. Та бүхэнд эрүүл энх, урт насны өрөөлийг өргөн дэвшүүлье. Баярлалаа. Манай цаашдын ажил хөдөлмөр хүндрсэн драмжтыг хүсэн гэрээ. Баярлалаа. 40 жил баяр наадмын жавыг эргэж баяр наадмын нэгэн дөрвийг шигдүүлэх хэмээн Харьяатны сумын соёлын төвийн эрхлэгч Монгол Улсын соёлын түлхүүрийн ажилтан Алтан Додсодонд түрэн жаргал таны хүнд итгэл өгч байна. Чинэ чинэ.